Амьдрал бол гонёлэл. Гэхдээ харин сонирхолтой юм шүү. Гонёлэл гэдэг бол амьдрах утга учраа олох шийдэл шалтгаан бөгөөд ирч хүчээ гэж бодвол өөрийн ирэхгүй уран зоригч нь унтрах болно. Хүний ертөнц гэдэг бол хязгааргүй их зөвхрөл. Гэхдээ тэглээгээд болж бүтгүйгээд бууж өгөлгүй. Тэр зөвхрөл донд амьдрахын шийдгээс өөр аргагүй. Жил орчмын өмнө Окамото Таро багшийн өөрт хор агуул номыг оруулж ажээ. Одоогийн байдлаар 400 мянган гаруй үзэлтэд манай сургийн хамгийн олон сэтгэлтэй контент болж өнөөдөр Окамото багшийн бичсэн 2 дахь бот болох хувь тавиландаагад ирсэл номыг ярих гэж бодож байна. Нилээд урт дугаар болгочихсон дуусал нь үзэл танд өөрийн амьдралынхаа талаар бодож тунгааж хэрэгцүүлэх нэгдсэн хэрэгтэй мессеж өгч чадах байх гэж итгэж байна. Намайг үзэж сонсдог хүмүүсийн дийлэнх нь Окамото багшийг мэддэг болсон гэж бодож байгаа тул олон юм ярьж сурчлуугаар шууд гол сэдвтэ орцгоё. Окамото Таро хувь тавиландаагад тэрсэлд. Амьдрал бол тэр чигтээ зөвхрөл. Энийг зөвхрөл хийж алгуулахгүй. Өнөөгийн дэлхийн соёл иргэншил хөгжиж, үйлдвэрүүд автоматжиж, амьд явах эрх баталгаажсан. Гэхдээ нийгэм өөрөө сэтэмжиж, эрх ямд арга зэрэг үүсэж, төрөл бүрийн нийгмийн зөрчлөөнүүд хүний хязгаарлах болсон. Энэ том системийг сайхахын тулд зөвхөн шудраг байгаад болохгүй. Ими нэлээд нөхцөл байлж гисэн үүний соёл иргэншил нийгмийн хувь тавилан гэж ботхос өөр арга байхгүй. Өнөөдөр дэлхийд хинч хоолн зохоо байлсан. Гэхдээ үүний оронд нийгмийн системийн нэгэн дугуй болж өөрийгөө алдсан. Хүн болгон цэвэр ариун, гинэн гонгор, холцгүй хүний хувьд амьдрах нийгэм гэж үгүй болсон. Дээр үе шиг шалдан биеэр амьдрах боломжгүй болсон. Цаашид одоогоос ч илүү хүний амьдрал улам хоосон мэтрэмж мэдрэгдэг болж янз бүрийн байдлаар жиз хүрэлтийг амсах байх. Гэхдээ тэглээгээд шандарч болохгүй. Цөхрөл нөхцөл байдлыг хөрвүүлэн ашиглаж өөрийн гарт оруулж энэ дүнд өөрийгөө амьлуулах хэрэгтэй. Би тийм л амьдралаар шулууддаг. Би залуучууд нийгэм ийм байна, тийм байна, шудраг бус байна гэж бухимддаг. Гэхдээ энэ буруу гэж байгаа юм бол биш. Энэ бол иргэний хариуцлага. Хамгийн гол нь зүгээр гаднах ертөнцид бурууга тохолгүй. Хүн өөрөө хичээх ёстой. Нийгэм гэдэг бол өөрөө сэтэмжсэн. Хүн хүснээр амьдрахад дэндүү хийсэн болсон. Дээрээс нийгэм гэдэг зүйл өөрөө шудраг бус. Тийм болохоор шудраг бус гэдгийг зүгээр л хүлэн зөвшөөрөөд дараач алхмаа бод гэж байгаа юм. Хийхийг хүсдэг зүйл байдаг атлаа ихэнх хүмүүс хийдэггүй. Гиснес илүү өөрөө хийхийг хүсдэггүй. Хийж чадахгүй биш. Өөрөө хийхгүй гэж шийдэж байгаа юм. Надад авьяас байхгүй. Надад ур чадвар байхгүй. Чамайг авьяас дэсхийг яг үндэ хинч мэдэхгүй. Чи өөрөө ч мэдэшгүй. Өөрийгөө дэмжиж байх үед л хүч чадал мусдаг болохоос биш. Ур чадрыг хязгаарыг бодох юм бол юу ч хийж чадахгүй. Харин ч эсрэгээрээ ур чадваргүй байх тусмаа гоё гэж бодоод юу ч болоогүй юм шиг тэнцэлдвэл чи өөрийн авьяасаа нээлрүүлэх болно. Сайн сонсч. Хүн төрлөختө шуу шиг нисэж чадахгүй. Амьд чи хурдан гүйж чадахгүй. Сойж байхгүй, хурц хөмсч байхгүй. Амьд яхад хэрэгтэй ихэнх ур чадвар байхгүй суулдаар амьд. Тийм ч учраас хүн төрлөختө нисэж чадахгүй. Хурдан гүйж чадахгүй гэдэг хувь тавиланд дэнчин тавьсан. Хүнд бусад амьд шиг гайхалтай ур чадвар байхгүй. Тийм болохоор амьдралыг сайжруулахын тулд мөрөөдөлтэй болж тэдгэр зэвсгийг нээлрүүлж соёл иргэншлиг бий болгосон. Орчин үед хүн ямар ч уунаас илүү өндөр нисэж, ямар ч амьнаас илүү хурдан гүйх боломжтой болсон. Надад авьяас ур чадвар байхгүй гэж бодоод шантарч болохгүй. Байхгүй бол байхгүй байх тусмаа сайн. Өнөө хүртэл хүмүүсийн итгэж ирсэн авьяас ур чадвар гих мэт зүйлсээс хол илүү. Зөвхөн өөрийн гэсэн зориглолоо хүн төрлөختөнд үзүүлээд өгье гэж бодоод зүгээр үйлд. Өөрөө дур мэдэж, мэдхгүй ч юм байж бууж өгөөд аюулгүй замыг сонгоод тэгсэн мөртлөө хэрвээ тэр үед бууж өгөлгүй хийхийг хүссэн зүйлсээ хийсэн бол гэж амьдралынхаа туршид зүтөөрхөж харамсах. Ямар уйдгартай хэрэг вэ? Сайн эсвэл муу гэж байхгүй. Хүн хиймэг шийдгээс өөр арга байхгүй. Чи энэ мөчөөс л ялгарч эхэлнэ. Дутагдал гэдэг зүйл бол тийч муу зүйл бол биш. Хүн дутагдалтай байдаг болохоор л хичээл зүтгэл гарах шалтгаан болдог. Намтаа бодоод үзээ. Хэрвээ та бүр юугаарч дутагддаггүй, хүссэн бүхний шууд авчдаг. Тийм ямар ч зовлон зүтгүргүй төгс оршихгүй байсан бол яах вэ? Би л амьдралаас уйдна. Над бол зөндөөс бол тал байгаа. Тийм ч болохоор хийхийг хүсдэг зүйлс дэндүү олон байгаа. Иймээс амьдрал бүх хүний сул тал бол харин ч эсрэгээрээ хүний хамгийн том давуу тал болох боломжтой юм. Энэ талаар түүний үгсийг дахиад жаахан сонсгоё. Би өөрийгөө ухаалаг, эсвэл мундаг гэж үуч хүнд үдэж бодож байгаагүй. Иргэн тойрны хүмүүс намайг юу гэж боддгийг би мэдэхгүй л дээ. Юу тач? Хүн болж төрснөөс хойш өөрийн гэсэн хөдлөшгүй үзэл баримтлал байх ёстой гэж боддог. Ухаалаг, ис ухаалаг, баян ядуу, турхаа бүдүүн, төрөл бүрийн тодорхойлолт энэ махан бий бол өөрөө бүхэл ертөнцийн зөвөөд
үүнийг л шулуутгах нь амьдрал буюу орчгоо хийн үзэл баримтлал. Надад юу гэсэн хүч чадал байхгүй, мөнгөч байхгүй, толгоч тийм сайн биш. Өөрөөр хэлбэл маш олон сөрөг талтай. Гэхдээ сөрөг талууд илүү байвал илүү байх тусам эсэргээр үүнээсээ тоох тийм мэдрэмжийг авдаг. Би сөрөг талаа эрэг болгоцгоё гэж хэлж байгаа юм бол биш шүү. Сөрөг тэнцүү эрэг гэж байгаа юм. Иймээс би хизээч амжилтад хүрэхгүй гэдэг зорилготой амьдэрдэг. Тэгээд мэдээж сул талгүй хүн гэж байхгүй. Үнийг ор тас марцсан хүн гэж байхгүй. Тийм болохоор хит хит төлшөж бас болохгүй. Гадна хичнээн хөвчлөлтэй аз жаргалтай инээмсэл мэт харагдаж байгаа ч дотор зовлонгоор дүүрэн хүмүүс ч би. Гэхдээ шаналлаа гээд хизээч зовлонгийн намгаас гарч чадахгүй. Хэрэвч бүтлгүүтх юм бол өө дахиад бүтлгүүлчлээ. Гэхдээ энэ удаа амжилттай хий гэж нааштай сэтгэх хэрэгтэй. Хүн бүтлгүүцсэн үедээ юу юг өөрөө арчаагүй байлаа буруутдагч тэлгээд юу ч өөрчлөгдөхгүй. Урт удаан аян замыг нэг нэг алхмаар алхаж байгаа мэт бодож хөнгөн шин сэтгэлээр өөрийгөө баг багаар засаж сайжруулъя гэж бодорой. Хүн ганцхан зүйлийг бодож шаналвал уян хатан байдлаа алдна. Өөрийгөө ганцхан зан хараагтртай хэмээн бодож үүндээ живлгүүгээр шаналж бүгүй. Үүний гаднаас нарч анализ хийж ямар өөрчлөлт юм бэ гэж шоолж байгаа бэ. Энэ хоёр биегээ хооронд нь уулзуулж ярилцуул. Толгойн дотор мэтгэлцэн ч болно. Тухтай ярилцаж ойлж болгож хамгийн чухал зүйл бол хоёр ба түүнээс дээш харах үнцгтэй байх хэрэгтэй. Надад зөндөө сул тал бий. Гэхдээ би өөрт ямар ч нөхцөл байдал тавилгүй амьдардаг. Тийм болохоор сул тал гих зэрэг өчүүхэн зүйлс надад саад болтгүй. Би маш их мартамхай, анхаарал султтай. Гэхдээ өөрийн амьдрал гэдэг асуудал тултан төвлөрч өөрт хамаагүй зүйлстэй анхаардаггүй. Анхаарахыг ч хүсдэггүй. Би өрүүлж өөрийн хийхийг хүссэн зүйлсээ хийж үүнийг үнэнч байдаг болохоор намайг хүмүүс гүжүүд гэж боддог. Дээрэж би тийм байж магадгүй. Гэхдээ ийм байхын тулд уян хатан байхгүй болохгүй. Тийш байж л өөртөө үнэнч байж чаддаг. Сэтгэл санааг зоох зүйл гарч ирэх үед хин бууга үүнээс зүхтаахыг хүсэж нэгэн зэрэг асуудлуудаа нэгтгэж болохыг хүсдэг. Гэхдээ тийгж болохгүй. Тэгж чадахгүй. Зан чанар, мөн чанар гэдэг зүйл бол нэг өглөө нэг шөнийн дотор засаж чаддаг тийм амар зүйл бол биш. Яр сандар тусам асуудлуудаас холдох болно. Иймээс удаанаар алхам алхмаар шийдэх хэрэгтэй. Санаа зовлон хүн гэж энэ ертөнцид нэг ч үгүй. Хэрэг байвал бурхан боддол байх. Үргэлжлүүлээ. Зориглол гэдэг бол өөрийн амьдралаа бүхэлд нь дэнжин тавих үйлдэл хэлдэг. Тийм амар хялбар хөнгө ойлголт бол биш. Би өглөө болгон, бүр өглөө болгон дахин төрсөн юм шиг сэтгэлээр амьдралаа эхлүүлдэг. Өглөө болгон миний амьдралын эхлэл гэж бодож, өглөө болгон өөрийн амьдралаа дэнжин тавьдаг. Бүтэн жилийн эхлэл бол оны эхний өдөр гэж японочдод хэлдэгч, энэ бол зүгээр л хэлбэр. Иймэрхүү хэлбэртүүдийн зөвсөд баригдаж болохгүй. Бүтэн жил биш, бүтэн амьдралын эхлэл бол 365 хоног өглөө болгон чиний оршин урд зогсож байгааг ухамсарлах хэрэгтэй. Хүн гэдэг амьтан тухайн агшин бүртээ амьдарч, тухайн агшин бүртээ зурлаж явахгүй болохгүй. Ер нь өнөөгийн залуучууд хоолны мөнгө олох, сэргэлэн амьдрах зэрэг зүйлсэд өөртөө итгэлтэй байж магадгүй ч жинхэнэ утгаараа амьдрах талаар бууж өгсөн байдаг. Амьдралын зорилго болон утга учирын талаар асуухад одоохондоо хайж явнаа гэж хэлцгээдэг. Одоохондоо ирээдүйд гэдэг бол шалтак. Хамгийн чухал зүйл бол яг одоо энэ акшн. Хэрэв чиний хайж байгаа зүйл чинь тодорхой биш байсан ч чанд өөрийн гэсэн амьдралын зарчим байгаа биз дээ. Үүнийг өөртөө дахин дахин давтан сануул. Юрхид нийгмийн сайн сайхны төлөө юм хиймээр байна гэж тийм юрхи зүйл бодож болохгүй. Юрхид гэдэг тэмдэг нэр бол юрхич үгүй гэсэн үг. Одоо юрхид байвал мөнх юрхид байна. Иймээс өнөөдөр чи тодорхой мөрөөдөлтэй байх ёстой. Шууд утгаараа мөрөөдөлгүй байсан ч ингэж амьдрах ёстой гэсэн чиний амьдралын зарчим чинь байгаа биз дээ. Энэ чинь чиний тодорхой мөрөөдөл чинь болж олно. Гэхдээ ийм зарчимч бодож үзээгүй залуучууд тэндүү болно. Бид амьдралыг бодохдоо бүтэн жилээр эсвэл 20-од нас, 30-од нас гэж чавтар буюу бүлэг болгож бодоод байдаг. Гэтэл амьдрал гэдэг бол та өглөөс ирээд орой унтах энэ богинохон цикл донд орч байгаа ойлголт. Таны амьдралыг шийдэх шалгуур бол өнөөдрийг өөрийн тодорхой зорилгоо төлөө хэрэг хичээсэн бэ гэдэг асуултлаа асуутна. Окамото багш үнийг л бидэнд ойлгуулахыг хүссэн байх. За түр уучлаарай. Уламжлалт ёсоор гял сурчлага авч болчихъя. Камиг та бүхэн мэдэх байхаа. Ямар ч дизайны мэдлэггүй байсан ч хамаагүй хэд мянган үнэгүй темплейтүүдээс амжилт хэрэг болох бүх төрлийн дизайны 5 минут хийдэг дэлхийн хамгийн олон хэрэглэгчтэй хялбарчсан Photoshop байгаа шүү. Доор хуцааны үнэгүйэр хийгдчихүүлэх линк тавьсан байгаа болохоор та үржилүүлээд ашиглахгүй байсан ч хамаагүй эндээс ороо бүртгүүлэх юм бол надад мөнгө орж ирдэг болохоор ямар ч гэсэн бүртгүүлээд үзээрэй.
За дахиад нэг гадны ап байгаа. Энэ бол миний хамгийн хэрэгэлдэг ап гэд ээжийн нэрээр амлая. Grammarly-г та бүхэн сонсч байсан уу? 100% үнэгүй. Английн зөв бичгийг алдаа дөрвөн үгийн сонголт үйлдвэрийн бүтээс найрлуулдаг ап бүгд сайт байгаа. Би ажлаар мэйл бичих, чат бичих, стори дээр англиар гаргах үедээ байнга англилээ энүүгээр шалгуулждаг. Ажлаа баг 3 жил болж байна. Grammarly ашигласаар байгаа сүүлдээ баг ямар ч үйлдвэр зүй дөрвөн алдаагүй англи бичдэг болсон. Бүртгүүлээ суулгачих юм бол энэ ап нь Facebook дээр байна уу, Gmail дээр байна уу, Messenger дээр байна уу, англи үгсэг бичингүүдэд шууд алдаагийн тасалд өчтдөг болохоор байнга апсээ сайт нэг шаардлага болохоор ажлаа айгүй ухаал бөгөөд амар. Би энэ Grammarly-д амар хайртай л та. Үгсэн байгуулагчинд харуул шууд үнсээр санагддаг. Бүр амар мэрэгжлийн зүйлүүдийг ашиглахгүй юм бол ямар ч мөнгө төлөх шаардлагагүй болохоор хэрэв та татаагүй юм бол заавлахтараа гэж хүчтэй саалгуулмаар байна. Хэрэв та бүртгүүлэх юм бол надад хідэн цент орж ирэх болохоор дорхлын гээ бас ашиглаарай. За баярлаа. Хөрөгсөлье. Өдөр тутмын амьдралд ихэнх хүмүүс үржилж хожигдож байдаг. Би бол бүтггүй нэг юм гэж сэтгэлээр ундаг. Өөрийн хүссэн амьдралаар амьдрч чадахгүй байна гэж гондолцдог. Тэгэ байна. Бусдын үдийг бодно. Гэхдээ өөрийгөө ялагч бөгөөд амжилт нүрсэн хүн гэж боддог хүн бараг байхгүй. Хэдий гаднаасаа ялагч, амжилт нүрсэн мэт харагддаг хүмүүс ч ялгаагүй. Чи магадгүй намайг өөртөө итгэлээ нэг гэж бодож байгаа байх. Гэхдээ энэ ороод өөртөө итгэлээ хүн гэж нэг ширг байхгүй. Өөрөө өөрийгөө тэйжилдэг хүмүүс үнэндээ өөрт итгэлгүй байдаг болохоор итгэлийдэгээр даллахыг хүсдэг юм. Өөрт итгэл байгаа эсэхийг үл харгалзаж, тиймэрхүү зүйлсийг даван туулж амьдрах. Энэ бол амьдралын зарчим. Хэрэ өөртөө итгэлтэй байж, өөрийгөө эргээр төсөлж байвал харин ч эсэргээрээ чи итгэлээ алдах болно. Тэглгүүр эсэргээрээ дин дүн сөрөг тал нь өөрийгөө динчин тайвал амьдрах уран зориг ундардаг юм. Өөрт итгэл хийдэг алей зүйлсийг сайн хийж чадхыг хилдэггүй. Харин ч иммунил байдалд байхыг хилдэг. Би байнга өөрийгөө иммунил байдалд оруулж амьдрдаг. Тийм болохоор хүмүүсийн хилдэг өөрт итгэл хийх зүйл тад байхгүй. Миний орсон нөхцөл байдал бол шудраг бус болохоор үүний эсрэг тэмцэхгүй бол болохгүй гэж өөрт сануулж амьдэрдэг. Тийм л болохоор энэ дундаас би баяр баясгалан бусаас илүү ихээр мэдэрч чаддаг. Хэрэв би өөрт итгэлээр дүүрэн юм шиг харагдаж байвал тэр бол асар хүчтэй цөхрмөр нөхцөл байдал донд байгаа өөрийгөө өрөвдөлтэй гэж болгоогээр үүнээс баяр баясгалан мэдэрч амьдэрдэг болохоор юм. Түншлэн бурханд итгэж хэрэггүй. Хэрэв чи өөрийн хөдөлшгүй хүчрэг итгэл бишрэлтэй юм бол чиний махан би өөрөө бурхан бөгөөд бурхан өөрөө чиний махан би юм. Хүний амь амьдралыг бүхэлдээ тарчиг юм бол тэр тусмаа тултал нь амьдрах хэвээр. Эцсээ үцтэл өөрөө өөрийгөө сорь. Энэ л миний итгэл бишрэл. Яг үндэ хүн болгол сэтгэлийн үүтэй өөртөө итгэлгүй байдаг. Энэ ертөнцид 100% амжилттай болох магадлалтай зүйл гэж байхгүй. Тийм болол эцсийн эцэст өөрт итгэх итгэл гэдэг бол хоосон зүйл байдаг. Иймээс бид өөрийн мэдлгүй тэр 100% хамгийн ойрхон амархан замыг сонгочдаг. Гэхдээ үнэн хэрэгтээ таны совмор байгаа зам бол 0% хамгийн ойрхон зам. Заавал байнга тэгж өөрийгөө хавцал унах халбгүйч цаг нь ирсэн гэж үзэж байвал бүтлгүүтэ төгөгээд өөрийн хүссэн тэр эрсдлээ замаа сонгоорой гэж хүсмээр байна. Ямар нэгэн зүйл хийхлээр хүмүүс намайг юу гэж бодох вэ гэдгийг бодоод шаналж хийхийг хүссэн зүйлээ шууд хийж чаддаггүй. Бусдын нүдэнд хэтэрхий хавцсаар. Гэхдээ тэр бол бусдын нүд биш. Хүн намайг харж байна гэж бодож байгаа үед үндэ чинь сэтгэл чинь хүний нүдний өмнөөс ажиллаж байдаг бөгөөд чиний бусдын нүд гэж бодож байгаа зүйл бол үндэ чиний нүд юм. Бусад хүн чамайг огт тоохгүй байгаа мөртлөө хүн болгон намайг харж байгаа гэж эндүрдэг. Гэхдээ үндэ хинч чамайг анзаараагүй байж магадгүй. Ялангуяа бусдын үзэл бодлыг хит их боддог хүн байх тусмаа түүний хинч тооч анзаардаггүй нь олно да. Бусдын нүдийг боддог хүмүүс ихдээ өөрт дутуугийн мэдрэмж байгаагаас уулдаг. Тэр дутуугийн мэдрэмж нь бусдын нүд болж өөрт илэрдэг юм. Тийм үед өөрийн тэр өчүүхэн дутуугийн мэдрэмж гэдгээр нь хүлэн зөвшөөрч таслан хаях хэрэгтэй. Би хэрвээ ийм зүйл хийвэл бүтлгүүдэж өнгөнд орж магадгүй. Тэгвэл бүтлгүүдэж өнгөнд орвол харин ч амьдрал илүү сонирхолтой юм биш үү гэж тэр тал нь өөрийн хувь тавиланга динчин тавь. Би ийм зүйл хийвэл иргэн төрлийнхөө намайг шүүмжлэх юм биш үү гэж айж аль болох эвтэйхэн аргалчих юмсан гэж хүн санаа зовдөг. Хэрвээ ингэх аваас энэ бол жинхэнэ чи биш бөгөөд жинхэнэ үйлдэлч биш. Харин ч эсрэгээрээ бусдад хэнийг гэж хэлүүлсэн ч яах вэ? Бусдад шүүмжлэгдсэн ч яах вэ гэж бодоод үйлдэл гаргуул жинхэнэ утгаараа чи нүд чинь нээгдэх болно. Өөрт итгэх итгэл имий тэмгэ зүйлсийг болгоор өөрийн сөрөг талаа динчин тавьбал чи хүний хувьд улам хүн шиг болох болно. Өөрт итгэх итгэл зэрэг зүйлсийг зорилгоо болгож болохгүй. Тийм зүйлсийг боддог болохоор бусдын нүдийг тоож эхэлдэг юм. Энэ хороо ертөнцийн дээр удахтай зүйлс дэндүү их.
Тийм болохоор бүлүүтэн гэдэг бодсод тавьж амьдрал илүү сонирхолтой бөгөөд чи улам хүн шиг хүн болно гэдгийг л дахин дахин давтан хэлмээр санагдаад байдаг юм. Нингэми нуару буюу хүний үнэр үнэртэй гэж японочдод хэлж хэлцгээдэг. Энэ нь хүнлэг гэдэг утгаараа биш, алдаа дутагдталтай, шунал хүсэлтэй, амархан омдож, амархан уурлаж, амархан баярладаг, яг л байгаагаараа хүүхэдч хүний хэлдэг. Бид нар томчууд нийгэм дасан цогцоод нас өнгөрөх тусам хүний үнэрээ алддаг. Харин хүүхэд шиг өөрийнхөө өссөн хүн минийуд нь лав мөнгөтэй мөнгө нь хамаагүй. Ягаад ч юм аз жаргалтай харагддаг. Хүн өөрийн хүссэн зүйлсээ хийхийн тулд хаяа тэнэг байх ёстой гэж боддог. Тэнэг хүн би чадах уу яах вэ? Ингээд хэлжүүл тэгээд хэлжүүл гэж боддоггүй яг л сайхан өөрийнхөөрөө бүхний хийдэг болохоор харгалзсаас баг байж магадгүй. Би ч өөрөө тийм хүн байхыг хүсдэг. Тийм ч хүмүүс надад илүү их таалагддаг. Таныг ч саяа хүний өнөр өндөртүүлсэн тэнэг байгаасаа гэж хүсье. Хим бооч өөтргөө нэг сэтгэл өвчүүртэй байдаг. Өөрийгөө хайрлаж, өөрийгөө хамгаалж, аятайхан давчдуулъя. Өвчгүй байхсан гих мэт зүйлс бодогддог болохоор хүн сэтгэл өвчүүртэй болчихдог. Өөрийн байгаагаас өөр хий нэг юм болохыг хүсдэг учраас. Хэрэв чи бүтлгүй нэг юм бол өө би бүтлгүй юм байна гэж бодход л болно. Хэрэв чи сул орой нэг юм бол өө би сул орой л юм байна гэж бодход болно шүү дээ. Сул орой болохоор болохгүй гэдэг ч юм уу? Яагаад ийм сул орой юм бэ гэж шаналж өөрийгөө буруутгахснаар өөрийгөө тайвшруулдаг хүмүүс дэндүү болно. Үүнийг би эрхний алах гэж дууддаг. Чи зүгээр юу ч болоогүй юм шиг өөрөө өөртөө нүүр тулах хэвээр. Инглээ сул орой юм бол сул орой хэрэгэр байгаагаар урагшилбал харин ч зэргээрэ зориг гарна. Би агшин бүрт өөрийн туулах замаа сонгосоор ирсэн. Байнга аюултай гэж бодсон замд өөрийгөө дэнчин тавьсаар ирсэн. Илүү ойлгомжтой хэлэх юм бол албаар мөхөл рүү чиглүүлдэг зам, өвөл рүү хөлдөг замыг өөрийн хүслээр сонгосоор ирсэн. Өдөр болгон миний хувьд тийм. Хүний амьдрал өглөөсөөд орой унтал нэг өдрийн дотор төрөл бүрийн сонголтууд гарч ирдэг. Эдгээр сонголтуудын зарим жижиг сонголт байх бол зарим нь амьдралын мөчрийг шийдэх сонголтууд ч бий. Тэр үед хүн ийм зүйл хийх юмсан гэж дотоо бодовч аюултай, эрсдэлтэй гэж бодоод өөрөө зогс очдог. Харин тэр үед би албаар аюултай замыг сонгодог. Мэдээж надад айд сүрдэг. Төрлгүүл яах вэ? Гэхдээ хувь тавилан гэдэг зүйл бол хүн өөрөө нээ илрүүлнэ гэхээс илүү. Хувь тавилан өөрөө хүний нуруунд дээр буугаад ирдэг юм. Энэ бол маш хүнд том ачаа. Үүний бүгд биеэрээ хүлээ авч ашиглах хэрэгтэй. Аюултай замыг сонгосны эцэст юу болох эсэхийг хинч мэдэхгүй. Гэхдээ тийм байлаач бооцоогоо тавь. Амьдралын агшин бүрт дахин давтагдчихгүй маш олон сонголт гарч ирэх ба аюултай зам болны цаана түнэр харахгүй л байна. Энэ түнэр харах үе цаана юу байхыг чамаас өөр хинч таашгүй бөгөөд чамаас өөр хинч гэрэлтүүлж чадахгүй. Наполеон шиг баатар гарч иж биднийг аврах биш. Чи өөрөө өөрийнхөө авралын бурхан болох ёстой. Үүнээс өөр аргач үгүй. Хичнээн хэцүү байсан ч өөрийн амьдралын зарчимдаа үнэн ч бай. Мэдээж нийгэм гарвал хүлэн зөвшөөрч чадахгүй зүйлстэй худлаа инэмсэглэж заримдаа хилмээргүй байгаа зүйлсээ хэлж шаарлаж гарддаг. Чи цэвэр ариун сэтгэлтэй гинэн байх тусам энэ нийгэм чамайг өвтгөж гинтэйх болно. Энэ ертөнцийн зол ариун зүйлс болон бохир зүйлсээ хольц. Эдгээр бохир зүйлсийн эсрэг маш хүчтэй сэтгэл зүйтэй харьцаж явахгүй л бол чи өөрийн ариун зүйлсээ алдаж гин. Өөрөөр хэлбэл бохир нийгэм донд өөрийн ариун зан чанараа хадгалж явахын төлөө чи өөрийгөө удирдах хэрэгтэй бөгөөд энэ маш хэцүү. Гэхдээ энэ л хүний сайтай муутайч хүнлэг амьдруулдаг. Өөрийн ариун цэвэр гинэн сэтгэлээ хуурахгүй байх. Зөвхөн чиний чадах өөрийн гэсэн өвөрмөц амьдрах аргаа олоорой гэж хүсэж байна. Амьдрал гэдэг бол чи өөрөө чамайг өөрийгч нь хэлнэ. Гуравдагчийн өнцгөөс харсан амьдрал бол амьдрал биш. Бүхэл бие, бүхэл сүнсээр амьдрахыг амьдрал хин. Амьдрал гэж юу юм бэ гэдэг асуулт бол ямар ч утгагүй асуулт. Энэ асуултыг чи өөрөө өөрлөвгүй хүчтэй шийдэж асуух хэвээр. Хүмүүний амьдрал төрөл бүрийн амьдрах замнал гэж би. Гэхдээ амьдрал гэдэг үгэнд л автаж жинхэнэс амьдрдаггүй хүмүүс олох нь. Зүгээр амьдрах, баяр баясгалангаар амьдрах гэдэг хоёр өөр ойлголтыг сайтар бодоод үзээрэй. Баяр баясгалангаар амьдрах гэдэг бол асар том зовлон зүдгүүртэй мөр зэрэгтэй амьдрах хэлнэ. Зовлон байдаг болохоор л амьдрах баяр баясгал төрдөг. Иймээс амьдрал гэж юу юм бэ гэдэг субъектив гонгтой асуултыг бодхоос өмнө миний хувьд баяр баясгалангаар амьдрах гэж юу болохыг ол. Авгаа том зовлон тарчилтай амьдралыг амсаад үз. Хамгийн сонирхолтой амьдрал гэдэг бол зовлон бүхий амьдралыг сорьж, тулалж, тэгээд хүчрхийгээр
энэ бүхний тэсгий хэлнэ. Гай зовлон, саад дотор их байвал их байх тусам сонирхолтой амьдрал бий болох болно. Эсрэгээрээ сэргэлэн амьдрий, аргалж амьдрий гэж бодох юм бол хүний амьдрал өөртөртэй өндөрлөнө. Өөрөө өөрийнхөө хувь тавилан дэмжин тавьж, махан биеэр амьдрах гэдэг бол жинхэнэ амьдрал. Хүн болгоны энэ ертөнцид төрий гэж төрөөгүй. Өөрөөр хэлбэл өөрийн хүслээр биш, аргагүй ирэхэд төрчихсөн юм. Гэхдээ нэгэнд энэ ертөнцид мэндэлсэн юм бол хин буугаач сонирхолтой амьдралаар туулмаар байгаа зүтэй. Миний байг хилдэг өгчсөн аюултай замыг албаар сонгож, үүндээ өөрийн хувь тавилангаа дэмжин тавих юм бол хүсэл тэмүүлж өөрийн ирэхгүй ундрах болно. За ингээд энэ удаагийн дугаараа өндөрлөж байна. Энэ ном бол айгүй жижигхэн зөвхөн эд уудсан ном жилээ, нэг бодож хоёрыг тунгах тийм асар хүчтэй мессеж шиг агуулсан ном. Танд ч бас авч үзэх амьдралын философи байсан байх гэж найдаж байна. Сүүлэн манай байнгын нэмжиж гээ болцлын төв танилцуулаад дуусгая. Гээ болцлын төв маань хятад англи хэлний сургалтын төв байгаа. Ялангуяа хятад хэлээрээ хүмүүс сайн мэддэг. Саяхан оруулсан хэл сурхаар ярьсан дугаар дээр гээ яаж хичээлээ ордог талаар дэлгэрэнгүй ярьсан байгаа болохоор та ерхийд мэдж байгаа. Өмнө нь коммент дээр гээ хаан байдаг вэ гэж нэр асуусан байсан. Гээ маань төв номын сангийн баруун тал байдаг шүү. Та бидний мэдж байгаар бүх насны ангиуд байгаа ба ангиуд нь дорхоноо дүүрсдэг тул та яаралтай бүртгүүлээд хилээ сайжруулаарай. Таны амьдрсан шиг амьдрахад хилний ур чадвар маш их туслана гэдэгт итгэлтэй байна. Дэлгэрэнгүй мэдээллийг та доорх линк дээр байгаа вебсайтаас аваарай. Веб дээр нь байршил, утасны дугаар бол мэдээж, анги танхим, цагийн хуваарь мэдээллүүд, үнийн мэдээлэл, төвчин тогтоох шалтгаан гэд танд хэрэгтэй бүх мэдээлэл байгаа шүү. Дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа. Баяртай.